Нуусан бол бүү жолоод. Зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7 дугаар зүйлийн 5 дахь хэсгийн 5-ын 1 дахь заалтан зааснаар согтуурсан, мансуурсан үедээ тээврийн хэрэгсэл жолоодсон бол тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг 1 жилийн хугацаагаар хасаж 400 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох. Эсвэл 7-оос 30 хоногийн хугацаагаар баривчлах шийтгэл оногдуулна. Монголд согтууруулгандаа хэрэглэн жолоо барьсан зөрчил жилдээ дунджаар 39,428 бүртгэгддэг бөгөөд энэ нь өдөртөл 108 зөрчил гэсэн үг юм. Үүнээс зам тээврийн ослын 27.5% нь согтуугаар жолоо барьснаас үүдэлтэй.